Түүх өгсөлтний зүй байгалийн түүхийн музей нь COVID-19 буюу цар тахалтай холбогдуулан үйл ажиллагаагаа түр зогссон байсан. Улсын онцгой комиссийн шийдвэрээр 2020 оны 7-р сарын 1-ээс улсын онцгой комиссийн зөвлөмжийн дагуу ажиллаж эхлээд байна. Мөн байгууллага хамт олон анги хамт олон ахан дүүсийн ург удмын уулзалт зэрэг 10-аас дээш хүмүүсийн захиалгаар амралтын бям бням гаргийн өдрүүдэд ажиллах тул та бүхэн бидэнтэй холбогдож захиал өгч хонгор нутгийн өв соёлтой танилцсан уу? Ажлах цагийн хуваараа даваагаас баасан гарагт 9-оос 18 цаг. Амралтын бям бням гарагт захиалгавч ажиллана. Та бүхэнд түүх өгсөлтний зүйн музей, байгалийн түүхийн музей, 3D буюу захин музейгээр үйлчилж байна. Бидэнтэй харилцах утасны дугаар 7424-33-39-8044-7533-99-3-964-89-79 түүх өгсөлтний зүй, байгалийн түүхийн музейн захиргаа.